Өглөөний мэндэ. Цастаа, чихтээ, сайха өглөөний, цавцага өглөөний. Минт хөргийн. Өнөөдөр 2022 оны 3 сарын 30 дав гариг байна. Ээлжийн тунгаамцлалаа эхлүүлье. За, галаат 1-ийн 21-с 22. Дараа нь би Сэркликийн утгуудыг авсан. Христ дорх юудын чуулгануудад би зүсэрийн харин танигдаагүй л байла. КХУ-ийн нэгэ Сэрва Глика жибанье 이 이르사나 그리스도 안에 있는 유대 구유들이 나를 얼굴로는 알지 알지 못하고 아멘 레이터 아이 웬트 투 시리아 인 실리키아 아이 어스 퍼스널리 언나운드 투더 처치스 오브 유디아 댓아인 크라이스트 갈라디아 1장 21절 22절 자 바울 예루살렘에 임드 15코넉 басныха дараа а тэндээс сэркликийн утгаар явсан сэркликийн утг гэдэг бол түүний төрсэн нутг тарсын байгаа газар юм түүний төрцөн төрсэн хот бол тарс а, тарс хот бол кликэт байдаг юм хаана тэгэхээр тарсад махадгуу ави тэр авианы нутгуудаар явж сурсан мэтснэ хаваалцсан сайн мэдээ тарааж үйлчлэн тэр нутгад амдрын суусан байна тэр бив судлсан үгийг тунгаан бослогсон Пастерэр өөрийнхөө цагийг хүлээн чимээгүй төвшөртэйгээр амдэрч байна. Шалтгаан нь юудэн чулганууд түүний тухас сонссон ч түүний зүсийг мэдхгүй ухраас түүнийг хүлээн авахгүй байсан. Тийм учраас Паул нэлээд даруулсч эсний цагийг хүлээн суусна хэрэг юм. Би юу үзчихсэн би хэм болох бурхан нама хин гэж хэлсэн гэдэг талаар тэрэр яаран сандарн энтэнд яриаг. Харин Бурхны цагийн биеллийг тэр хүлээ. Бурханд бүгдийг датхна, сусна, хэрэг юм. Энэ нь олвол гайхалтай төвчээр, бас гайхалтай даруусал гэж харж байгаа юм. Бурхны үг буюу Библийн бүтцийн хойд аваад өцвөл эхлээд иш үүлэг ба зөгнөл өгөгддөг. Дараа нь түүний биеллийг өгөөсөн байдаг. Паулийн амьдрал дэж ялгаагүй Дамаскын замд Иесус түүнийг харигтний төлөв миний бол харигтний дунд миний нэрийг томхаглагч нэгэн болно гэж зөгнөн иш үзэлсэн. Тэглэгэд Паул газар дээрээ хэм хүн болоод хуурчихгүй. Харин хэм хүн болохын төлөө тэрэр энэ бийлэл рүү үйл явцыг өрнөөх хэстэ бөгөөд дулгууртаа байж суралцж, даруусч, эсний сагийг хүлээж өөрийгөө бэлдэж суух хэстэй. Тэрэр энэ үйл явцын дундал эн бүх сийр кликийн утгыг ончлоодыг өнгөрүүлсэн гэж үзэж болох юм а. Хайрт итгэгч, хайрт сонсогч минь. Бурхан таныг ариун цэнтэн хаанд тахилж, Бурхны эзэмшлийн арттүмн, Бурхны хөөхд миний хайртай нэгэн дайчин гих метр Библий дээр хилдэг. Тэглээгээд бид нэмэрэлд ирэх тийм болчихоо байгаа. Гэвтээ бид тийм болохын төлөө өдөр бүгнэ Бурханаар сургагдаж, дасгалж бэлтгэгдэж төвчээрдээгээр даруугар түнд найдан сургагдах ёстой юм. Тэгээд түүний товсон цаг болоход бид түнчилэн хаанд тахилж ариун үнцтэн Бурхны эзэмшигч нар төмөн Бурхны хайртай хөөхд Бурхны итгэмжэд боол зарцууд болсон байх болно. Тийм учраас өдөр бүр өдөр бүр өдөр бүр тэр цагийг хүлээнэ. Тэр биелэл рүүгээ ярах иш үзүүлийн дотор итгэмжтэйгээр амьдırdдаг та бүхэн бид бүхэн байхыг хүсн өрөөж baina. За өдрийнх нь бүх ажилд амжилт төсье. Өнөөдөр ч гэсэн эснээр сургаг дара даруугаар төөд бүгдийг датхна төөнийг хүлээж төөний үгийн өмн зэлбэрлдэгээр суу гараа гэж уриалж байна. Амжилт төсье. Бурхан танд